Олон улсын хэмжээний мастер Ганбаатарын Энхбаяр 2001 оны өсвөр үеийн улсын арав шалралт тэмцээний мөнгө, 2003 оны залуучуудын улсын арав шалралт тэмцээнээс хүрэл, 2004 онд насан туршидтын улсын арав шалралт тэмцээнээс мөнгөн медаль авсан амжилттай. Мөн тэрээр оюутны лиг тоглох хугацаанд 2005, 2006 онд хоёр удаа түрүүлж, 2004 онд мөнгөн медаль авахдаа оюутны лигийн шилдэг тоглогчоор нэрлэгдэж, 2004 оны оюутны универсиад наадмын аварга болж байсан. 2005 онд Ганбаатарын Энхбаяр үндэсний шигшээ багтаа дуудагдан Макаогийн Зүүн Азийн наадамд анх удаа оролцож байсан бол түүнээс хойш 2006 оны Дохагийн Азийн наадамд оролцож, 2010 онд Гуанжууд болсон Азийн наадамд Монгол улсын үндэсний шигшээ баг Узбекистаны багийг буулган авахад хожлын оноог авчирч байсныг бид мартаагүй. Сагсан бөмбөгийн талбайд хийсэн тоглолт бүхэн чинь үзэгчдийг дуу алдуулж, мартагдашгүй сайхан дурсамж үлдээсэн бүхнийг чинь үнэлэн Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны нэрэмжит Монголын сагсан бөмбөгийн нэр зүтгэлтэн Дашнэмийн Содномзундун нэрэмжит алдар гавьяаны цомыг үүрд хадгалуулж 1 сая төгрөгөөр шагнаж байна. Шагналыг гардуулахаар Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Содномзундун Эрдэнэ Ганбаатарын Энхбаярт хүндэтгэл үзүүлэхээр спортын төв ордонд хүрэлцэн ирээд байна. Мөн энэ дашрамд Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооноос оны шилдэг шинэ тоглогчийн шагналыг Ганбаатарын Энхбаярын нэрэмжит болгож байгааг дуулгахад таатай байна. За, ингээд өнөөдөр энэхүү торгон агшинд Энхбаяр маань энэ одоо шагналын эзэн болж байгаа. За, Энхбаяр маань Монголын сагсан бөмбөгийн одоо түүхэнд энэ спортын салбарт бас өөрийн тод мөрөө үлдээсэн шилдэг тоглогчдын нэг байсан. Ингээд Энхбаяр маань өнөөдөр хэдийгээр одоо энэ сагсан бөмбөгийн спортын идэвхтэй тэр одоо үе өнгөрөөж байгаа ч гэсэн цаашдаа олон олон одоо шинэ залуу сагсан бөмбөгчдийг бэлтгэж, мөн одоо ахмад дунд үеийн олон тэмцээн уралдаанд бас өөрөө оролцож энэ сагсан бөмбөгтөө одоо амьдралаа насан туршдаа холбоно гэдэгт бол итгэлтэй байгаа. Тийм учраас Энхбаяртаа өөр шигээ олон арван шилдэг тамирчдыг төрүүлээрэй. Монголын шилдэг дасгалжуулагч болоорой, багш болоорой гэж ерөөе. За, ингээд Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны одоо нэрэмжит энэ цом сая төгрөгийн хамт Энхбаярт гардуулъя. Олон улсын хэмжээний мастер, үндэсний супер лигийн нэг удаагийн аварга Ганбаатарын Энхбаяр. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны нэрэмжит анхны алдар гавьяаны цомыг үүрд хадгалуулахаар танд дурсган өгж байгаа.